Манай улсаа захим үндэстэн болоход зорилт тавьсан. Энэ хүрээндээ технологийн дэвшлигээ төрийн үйлчлэгийн нэвтрүүлэх шаарлалт тавиан ингэснээр иргэд бүхэл мэдээллийг цахимаар авах боломж бүрдэнэ. Энэ хүрээнд Америкийн Meta компани төлөөлөгдөв. Инновацид захим бодлого банкны хороонд дараа бацуур уулзаж санал солилцлоо. Америкийн Meta Group буюу Facebook компанийн Төв Азийн Монгол хэлтэй хариуцсан олон нийтийн бодлогын газрын захирал Джордж Чэн болон Meta компани хамт ажиллагааны менежер Аврора Ли болон бусад төлөөлсүүд манай улсад зочлоод байна. Энэ хүрээнд улсын хурлын инновац захин бодлого байнгын хороон дараа бацуур зочид төлөөлөгчтэй уулзсан захин хөгжүүлэлтийн талаар санал солиллоо. Энэ хүрээнд дөрвөн зүйлийг санал болгосон байна. Ингээд дижитал парламентын тусгай програмыг хөгжүүлэх, манай улсын програм хөгжүүлэгчдэд шинэ бүтээгдэхүүн гаргах аргыг үн төлбөргүй зааж өгөх боломжтой хэлжээ. Мөн нүүр номын сүлжээг ашиглан Монголын бараа бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд борлуулах, эх орныхоо үзэсгэлэнт газрын мэдээллийг олон нийтийн сүлжээнд байршуулж, жуулчдыг татах боломжтой гэж үзсэн байна. Монгол улсад одоо Facebook болох иймэрхүү одоо компаниудыг бас тодорхой хэмжээгээр гэж одоо дэмжих нь зүйтэй гэж харлаа. Ялангуяа инновацийн одоо стартапуудыг дэмжих нь бол хамгийн зөв санаанууд нэг гэж одоо нэгдүгээр бодлого тодорхойлж байна. Хоёрдугаар энийг Facebook платформ ашиглан дэмжих нь бол талдаас нь хүн бүрэн болцоотой. Үүний үр дүнд бол Монголын одоо компаниуд болон стартапуудаа дэлхийд танигдах, мөн одоо дэлхийн талантуудыг Монголд авчрах, дээрс нэмээд одоо Монголын оюуны бүтээлүүд дэлхийд экспортлох бүрэн болцоотой гэж харж байна. I'm very happy to meet the chairman of the Unoter Innovats бол IT технологийн Bangalore орны даргатай уулзсандаа маш их баяртай байна. Энэ нь бол бид нэр Meta Corporates болон их хурлтаа холбож байгаа шууд гарц болж өгч байгаа. Энэ нь бол бидний хамтын ажиллагаа бол Монгол улсын хэмжээнд ч гэсэн маш хөгжих боломж олгож байна гэж үзэж байна. Харин манай улсын зүгээс стартап буюу гарааны бизнес хөгжүүлэгчдийг дэмжиж ажиллах хэрэгтэй гэж үзэж байгаагаа улсын их хурлын гишүүн инновац захин бодлого байнгын хороонд дараа бацуур онцоллоо. Засгийн газраас Монгол улсын урт хугацааны бодлогын баримт бичиг алсын хараа 2050 засгийн газрын 2021-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт олон улсад өрсөлдөх чадвар бүхий үндэсний шинжлэх ухаан, технологи, инновацыг хөгжүүлэх замаар эдийн засгийг тэргүүлэх чиглэлийн нэг болгох зорилт тавьж захим үндэстэн болох хураалгыг 2021 онд дэвшүүлсэн. Энэхүү ажлын хүрээнд дижитал дэд бүтц, захим засаглал, мэдээллийн аюулгүй байдал, тоон бичиг үсгийн чадвах, инновац үйлдвэрлэл, үндэсний хөгжлийн хурд сур гэсэн стратегийн 6 том төлөвлөгөөг батлан хэрэгжүүлж эхлэх байгаа юм аа.